Энэ прокурорын сайлангийн нэмэгдүүлэх асуудал бол нэлээд хэрэгжиж байгаад одоо ингээд өнөөдрийн хурлаар шийдэж байгаа л да. Тэгээ миний асуух асуулт бол яг одоо байгаа төвшингөөс ер нь хэдэн хуваар өсөж байгаа. За ингээд бүгд адил хэмжээгээр өсөж байгаа юм эсвэл тэр хөдөө ажиллаж байгаа, сумд ажиллаж байгаа прокурор хотод байгаа бас ер нь ялгаатай өсөж байгаа юу гэсэн асуулт байна л да. Баярлалаа. За хин Ганбат дарга 2 цаг дарга. Хоёрдугаар микрофон өгье. Ажлын хэсгийн хоёрдугаар микрофон. За прокурорын цалинг нэмэгдүүлж байгаа. Гэхдээ энд шүүгчийн одоо шашалтны шүүгчийн цалингийн нэг 65 орчим хувьтай дүүцхүц дүнгээр нэмэгдүүлж байгаа. Жиг төс байгаа юм тест. Янз бүрийн ялгарлал бол байхгүй тийм. А одоогийн төвшингээс хэдүү гэж үндсэндээ бараг 2 дахин өсөж байгаа. Тий. Урд нь бол шүүгчдийн цалинтай эс 3 дахин бага байсан. 3 дахин бага чинь 33 орчим хувь. Түүнийг яг нуглаад 65 болгож байгаа. За.